too. Архангай аймгийн Халиат Батширээ тухай 1990-ад оны дунд үед сонин жамс хэмээх хүргэнтэй болсноор ихэд сэтгэл хангалуун явах болжээ. Учир нь сонин жамс тогтой томоотой, ажил зүрхий, арх тамхи хэрэгэлдэггүй нэгэн байж. Энэ л аятайхан чанараараа хадан маавдаа хүндлэгдэж, гэрт орж гадаа гарч ир болж явсаар хэдэн жилийн нүр үзэхэд өөрийгөө дуурайсан 3 шар банттай болж харин эхнэр Баттулам нь эдгээс өөрийг мэддэггүй юм уу гэмээр бүдүүн бор хүүхэн болж хувирчээ. Батширээ өвгөн бол нутагтаа нэртэй баян хүн байлаа. Хот дүүрэн хонь малтай түүнд долгонох хүн мондохгүй. Мань өвгөн насаараа өсгөж үржүүлсэн мал хөрөнгөө хизээ эдэж барах билээ гэж бодоод тэн хагсыг нь итгэлд хүргэн сонин жамстаа тастаж өгсөн байна. Ингэснээр сонин жамс хинийч царайг харахааргүй амьдралтай болжээ. Тэрбээр найр наадам архиталт энтерээс байнга зугтаж савл хийвэл гэрлүүгээ зүтгэдэг болохоор нутгийн гэрчүүд түүнийг жирэмсэн имийн шейх газраас холдож үзээгүй эргэж шоолдог байж. Үнэн дээр ч сонин жамс архиталт найрлалт тоглоом наадмаас хол түүний оронд гэр ахуйдаа нэмэртэй юуханч болов хийгээд сууж байх нь аз жаргал гэж үздэг байлаа. Дээр нь арх тамхи огт хэрэглэхгүй. Гэхдээ сонин жамсад ганцхан том дутагдал байжээ. Тэр нь сайхан хүүхэнд сатааран цаг нөхцөөхөөс харин ч нэг буцдаггүй. Ер нь хүүхний хоббитай гэхэд болно. Энэ хоббийн харин түүнийг жирэмсэн имийн шейх газраас хангалттай холдуулж, энэ тэрүүгээр тэнүүлж бүр хит хитэн айлд хөргөн оруулчихсан байгаа юм. Сонин жамцын эхнэр Баттулам 4 дахь хүүхдээ гидсэндээ тэгээд байх үед доорх явдал болжээ. Нэг өглөө эртлэн босоод адуундаа явсан сонин жамц ороо саарл тэргүүтээ арваад морь алга болчихлоо гэсээр гэртээ иржээ. Өмнө нь мөн л ингэж хэлээд адуугаа хайгаад хэд хоногоор алга болчихдаг байж. Тиймээс эхнэр Баттулам нь морьд уруу татаж газар сайгүй салхитаж дахиад байдаг тэр муу ороо саарлыг эдшинт хэрэглэчихвэл яасан юм бэ? Чамайг гэрт амар тайван байлгахгүй хэдэн жилийн турш зовоолоо. Ямар зовлонтой адсаг вэ? Гэж өглөх боловч хариуд нь сонин жамц. Тэгэж болдоггүй юм аа хөө. Ороо саарл чинь манай адууны гол шүтэн шүү дээ. Шүтэний алаад идчихээр манай адуу яаж өсөх юм бэ? Гих жишээтэй. Харин энэ удаад тэр алга болчихлоо гэд байгаа ороо саарл тэргүүтээ 10 гаруй морь өөрөө туугаад бүр мөсөн явхаар шийдсэн байлаа. Тэгээд ихнэртэй хандаж, "За би дор хаяад 5-6 хоног явах байх. Аав ээж хоёр хажууд чинь байгаа болохоор чи алзахгүй. Ороо саарлыг одоо олж ирдэг юм бол байнгын лөрөөлөөстэй чөдрийн морь болгож орхий. Ёстой зовлонтой адуус юм аа. Миний хойноос битгий санаа зовоорой." Гэж хэлээд морджээ. Ингээд тэр бүтэн жилийн турш ямар ч хэлж чимээгүй болчихсон тэр. Эхнэр хадмууд нь түүнийг хүн амнаас зөвхөртлөө асууж сураглаад сүүлдээ бүр цагдаагийн байгууллагаар эрен сурвалжлуулаад ч сураг нь гарсангүй. Тэгээд түүнийг хөдөөхээр явж байгаад чон нохойд бариулж өгснээс зайлахгүй гэж үзээд зургийнхын өмнө хаяа зул асаадаг болжээ. Тэгтэл нэг өдөр Баруун аймгаас арьсшээр очиж явсан жолооч Батширээ өвгөнийг дөрөө молтолж улмаар өрх толгойсон эмэгтэй болцоход байгаа Баттулмын хар бас орсон байна. Гэтэл тэр хоймрын авдран дээр хүндэтгэлтэйгээр залагдсан сонин жамцын зургийг харснаа. "Оо, энэ хүн чинь танай хамаатны хүн юм уу?" Гэж сонирхон асуухад Баттулам, "Үгүй, миний нөхөр байсан юм аа. Өнгөрөөд 1 жил болж байгаа юм" хэмээжээ. Мөнөөх жолооч учиргүй гайхаад, "Чи юу ярина вэ? Энэ хүнтэй би 3 хоногийн өмнө тааралсан. Завхан аймгийн Идэр суманд явж байгаад машин маань эвдрээд би эднийд 2-3 хоног саатаад ирлээ шүү дээ. Нэрийг нь Барамсай гэдэг юм. Энэ зургийг харж байхад яг мөндөө. Эсвэл танай нөхөр чинь ихний өрөөсөн юм уу?" Гэхдээ Баттулмын нүд сэргэж ирснэ. "За тэгж таарлаа шүү. Нөхөр маань ихний өрөөсөн бишээ. Баруун гарынхаа бугуйн дээр Баттулам 1997 он гэж тодоос тод шивсэн байх учиртай. Иймэрхүү шивээс харагдсан уу?" Гэж асуужээ. Тэгтэл жолоочийн нүд учиргүй том болж ирснэ. "Чи ямар сүрхий гэж байх юм? Тэр миний машинаас тасалсаж байхдаа богино ханцуутай цамц өмссөн байсан. Бугуйн дээр нь Баттулам гэсэн шивээс байхыг би хараад танай эхнэрийг Баттулам гэдэг юм уу гэж асуухад, "Үгүй, энэ миний өөд болсон эхнэрийн нэр байгаа юм. Шивээсийг ер нь арилгаж болдог болов? Энийг арилгах юмсан" гэж хэлж байсан. "Өөд болсон нөхөр чинь яахаараа тэнд байдаг юм бэ? Ямар сони юм бэ?" Гэдэл шогширч гарчээ. Баттулам энэ үгийг сонсоод бараг л ухаан алдах шахсан байна. Тэгээд аавыгаа дуудаж энэ тухай хэлэхэд өвгөн Батширээд дэмийл толгой сэгсрээд, "Би ухээгүй гэдгийг нь бүр мэдрээд байсан юм. 3 сайхан шараар худалдаж авсан алтан нуухтай манан хөргөө өртлөөд зөвхөн наадмаар л идэлж хэрэгэлдэг 10 завхаа эмээлээ тохоод явсан хүн шүү дээ. Өмнө нь надуунд явахдаа миний муу эвдэрхий янгиа эмээлийг тохож явдаг. Хөөрөг энэ тэрээр гангарахыг ч мэддэггүй байлаа. Ороо саарл тэргүүтээ хэдэн сайхан морийг маань бас туугаад явсан болж таарлаа. Би сонин жамцад хичнээн их итгэл тавьж байлаа да.
Гэтэл охиныг маань 4 хүүхэдтэй болгож орхиод дөмөг гэсэн бүхний аваад явсан байна шүү. Ямар хачин хүн бэ? Гих зэрэгээр халгалжээ. Хэд хоногийн дараа Баттолом аавынхаа дүү Машбат гэдэг хүнтэй хамт замын унаанд дайгдаад Завхан аймгийн Идэр суманд тавьж хүрсэн байна. Тэгээд тэд жолоочийн зааж өгснөөр явсаар байгаад оройхон хэд сонин жамцын байгаа газар иржээ. Хэд хэдэн гэр байгааг бодоход хадмууцтайгаа айлсан амьдардаг бололтой байж. Баруун талын арай жижигвтер гэрийн хаалгыг татаж орвол сонин жамц гэрийн хоймор эзэлчихсэн уртаа уурс авсуусан чансан бах тавьчихсан сууж байх нь тэр. Зуухны өмнө хизээ мүдгүй төрөх төгсөн тулгар битээ залуухан босгүй гал даргал хийгээд сууж байх бөгөөд хэргийн эзэн Хингэргийн дөхөр сонин жамц хуучин ихнэрээ хармагцаа царайнд ухай цайж юуч хэлж чадахгүй ээж гацаад сүйд болжээ. Түүний ичгүүртэй байдлыг хараад Баттолмын доторч хачин болоод явчихаж. Харин Машбат зориглон ам нээж. За сонин жамц минь чи юу гэж хийж яваа чинь энэ вэ? Бид чамайг орон даяар эрен сурулж ясаар жил гаруй боллоо. Хаа холын уулын мухарт ингэж суугаа хүн бидэнд яаж жолдох билээ дээ? Хажуугийн том гэр танай хадмынх уу? Гэж асуухад сонин жамцын ам хэл эвлэж өгөхгүй хэсэг төвдөрч байснаа. Тийм гэж арай ядан дуугарчээ. Машбат. За яг одоо хадмуудаа дуудаад ярих юм байна. Гэхэд чухам юу болоод байгааг ойлгож ядан зуухны өмнө бэмбэгнэж суусан бүсгүй огол харайн гарч оджээ. Төдөлгүй сонин жамцын хадам гэж хижээл насны эр орж ирснээр бүх юмны учир тайлагдсан байна. Машбат түүнд хандаж. Бид танай сумтай нутаг залгаа Архангай аймгаас яваа ус. Танай хүргэн болцоход байгаа энэ хүнийг бид бүтэн жил ирж хайж үйл тамаа үзлээ. Тэгтэл энд айл хэр болчихсон сууж байна. Энэ эмэгтэй бол албан ёсны эхнэр нь сонин жамцын 4 хүүхдийн ээж. Одоо энэ хүнийг нутаг руугаа аваад явлаа. Гэхэд шинхэн хадам эцэг нь эвэртэй туулаа үдсэн юм шиг гайхаж ирснэ. Та нар хүн андуураад байна. Манай хүргэнийг барамсаа гэдэг шүү дээ. Бид сонин жамц гэдэг хүнийг танихгүй. Тийм биз дээ барамсаа. Гэхэд сонин жамц хадмынхаа өдөөс ихцэж харж чадахгүй хэсэг хөлөлцөж байснаа. Тийм, эднэр андуураад байна. Ингэж гонгинжээ. Гэсэн ч мөнөөх гэмт хүн гэлбэлзэн гихчээр сонин жамц хичнээн гүрийгээд нэмэр болсонгүй. Хадмынхаа болон шинхэн эхнэрийнхээ өдөөс ихцэж харж чадахгүй гөлөлцөн байгаа ногоонууд, айж сандарсан царай төрх, ээж төгдрөн байгаа хэл яриа нь өөрийг нь яалтчгүй баригдуулж орхих нь тэр. Ер нь ч тэгээд мэдээч юм дээр хичнээн гүрэлзээд яах ч билээ. Сонин жамц инхүү тэдний өмнө нүүр хийх газаргүй болсноор бошуухан гэрээсээ гарахаар өөдрөө чиглжээ. Гэтэл Машбат түүнийг татаж зогсоогоод чи эндээс цугтаад дахиад нэг айлд хүргэн орохоор шийдээ юу? Чамайг явуулахгүй гэхэд сонин жамц. Машгаах та намайг зөвөр ойлгооч дээ. Та над шиг ийм хүнд байдалд орсон бол яах вэ? Би ганц шил юм олж ууж сэтгэлээ онгойлгомоор байна шүү дээ. Хадминд нэрмэл байгаа. Ерөөсөө бүх юм илэрхий болсон болохоор хэдүүлээ манай хадминд орж жаахан ууж наргий. Маргааш би тэртээ рүүгээ та нартай цуг явж 4 хүүхддэрээ очино химээжээ. Ингээд тэд сонин жамцын хадминд орж архитах айтсан байна. Баттолом чимийг яаж мэдхүүгээд 2 шил архитаа ирсэн байж. Гэвч энэ архины ихэнхийг ичиж зүгтхийн түүс болсон сонин жамц цааш нь харуулчихжээ. Тэгээд тэд шүн дундын үед унтаж амархаар болж нэлээд халамтсан сонин жамц би шинэ эхнэртэйгээ салах ёс хийчгээд ирийгээд говьгнэн гарч оджээ. Цаадууланч түүний үгэнд итгэсэн байна. Гэтэл сонин жамц уяан дээр байсан зайдан морийг унаж давхиад ойролцоохоо өвжөөн дээр хурч очиод малын сарвчнаас өөрийгөө боомлчихын тэр. Баттолом Машбат хоёр маргааш өглөө нь түүнийг хүрээд ирэх болов уу гэж зөндөө хүлээжээ. Сонин жамцын шинхэн хадамч түүнийг хүрээд ирнэ гэж итгээд цаадах чинь энэ хавийн ганц нэг найз нартайгаа салах ёс хийж яваа байлгүй дээ. Үгүй мөн хөөний ир юм а. 4 хүүхэдтэй эхнэрээ орхиод миний мө бор охины толгой гэргүүлжил байдаг. За бид ч яах вэ? Энэ хүнтэй эв зүгээ олчгол байх. Харин муу хүргэн маань нуттай очиод яаж хүний царай харандаа. Уг нь архитаар суугаад байдаггүй хүн шүү дээ. Урд чинь биднээс ичиж зовсондоо баахан архи уучлаа. Арай зайдан морьтой явж байгаад хөдөөхээр унаж бэртчгээгүй байгаа да. Ингэж өглөж суужээ. Гэтэл үд дундын үед хонинд явсан хүүхэд барамсаа ах баян боргоцоон өвлжөөн дээр боогоод өвчихсөн байна. Гисээр учиргүй сандарчихсан давхиж иржээ. Ингээд бүх юм оромгороо ирхэн тэр. Баттолом хүүхэн 4 хүүхэдтэй эцгийг нь олж өгөх гэсэн биш харин ч бүр хөнөөж орхих нь тэр. Цаад сонин жамцсан ч ичхүр сонжоор инээ тэрэг даах чадалгүй өчүүхэн амтан байж. Үүн дээр ухаанаа алдтал уусан арх бас нөлөөж таараа. Архангайд очиод ачтай буянтай хадмынхаа царайг яаж харна гэхээс үхтлээ эмээсэн байж таарна. Ер нь амиа хорлно гэдг нь аймхай хучгаар арчаагүй хүний л үйлдэл шүү дээ. Хэрвээ сонин жамцаас өөр хээшаагүй эрд ийм явдал тохиолдсон болоо нутгатаа очиод за яа тийм эр хүн нэг удаа алдаж эндэл биз. Залуухан сайхан хүүхний хойноос яваал биз. Энд чинь муу юм юу байгаа юм бэ гэд хаахалцаад сууж байх байсан бизээ. Гэвч сонин жамц ганц удаа алдаж эндсэн эр биш ажээ.
Бат толомтой суухаас өмнө Архангай хашаа цуманд бас нэг айлд хүргэн орж ганц 2 жил амьдарсан болоод нэг л өдөр сургуугүй алга болсон болох нь хожим нотлогджээ. Тэрч байтугай ороо саарл тэргүүтээ хитэн морой худлаа ярьж хайх нэрэлээр 10 гаруй хоног хил чимээгөө явж байхдаа Архангайн хотон сумын нэг бүсгүйн толгой гэргүүлээд жирэмсэн болгочихсон байх жишээтэй. Мөн тэр хавийн өрх толгойс нь нэг хүүхнийд байс хийгээд л ирж хоног төөрүүлдэг байж. Ингэх болгондоо нөгөө муу нэртэй луу данстай ороо саарл тэргүүтээ хитэн морой өөрөө хөөж ирдэг байсан байна. Тэгээд хэд хоног шавьяага хантал садарлсны эцэст ороо саарл тэргүүтээ мордой хөөгөөд гэртээ харж энэ хитэн ацаг намайг мөн чих зовоох юм да. За яг хөө тэгжил байг. Тэрмөө саарл морийг хойдон жил эзэнт хэрэглэхээ муухан мэднэ. Химэн шал худлаа занаж зүгтэг байж. Гэвч эцсийн эцэст тэрхүү ороо саарл морин түүний аймыг шууд бус утгаар аваад явчихсан байгаа юм.